За, юм янз. За, хурд. Үгүй, миний гутал яасан бэ? Та нар юмаа мартаваа. Ноднин одоо нэг машин нэг майхнаа мартчихаад буцсан байж байна. За. Юмаа сайн бэлтгээрэй. Майхнаа ирэхээ. Гурваа ороо. Манай гурав. Хөөш. Ариун зээ ирлээ. Хараа. Хөөе, тийм юм биш үү? За, баяртай, Ариунзаяа. За, баяртай. Баяртай, сайн яваарай. Баяртай, Ариунзаяа. Баяртай. За, баяртай. Баяртай, бүдүүнээ. За, баяртай. Манайхан юм ачаарай. Сайн сууж байгаарай. Энэ юу юм бэ? Жоохон цагаан идэ байгаа. Замдаа хэрэглээрэй. Баярлалаа. Чамтай байсан эсэхэн хугацаанд их хөгжилтэй байсан шүү. Чи үнэхээр сайхан бүсгүй. Би чамайг мартахгүй. Хурдан явъя. Эргэж ирнэ. Одоо би очлоо. Явъя, хурдан. Би ирнэ. Би заавал ирнэ. Чи намайг хүлээж байгаарай. Би хүлээнэ. Баяртай. Явъя. Баяртай. Сайн сууж байгаарай. Ариунзаяа. Баяртай. Сайн яваарай. Баяртай. Би хүлээнэ. Заавал хүлээнэ. Сайхан хангай даа. Сайхан нутаг. Яа яа яа. Яа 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 яа. Яа, за, сайн байцгаана уу? За, сайн байна уу? Холоос тосож чадсангүй ёс алдлаа. Оо, за яг уу зүгээрээ зүгээр зүгээр. Энэ жаахан цагаан идэ. За. Алимаа. За. Ялайлаа. Аршаанд яваа болсон. Оо, тий, би тэгээд нэг аршаа бараацсан улс л явна даа. Манай эндхийн аршаач сайн дөө. За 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 за. За за. За, тэгээд хаанаас яваа улс вэ? Оо, Улаанбаатар хотоос явж байна. Оо, хотоос яваа болсон. Аа. За. За, энэ. За. Энэ миний найз байгаа маа. Хотын хүн юм байгаа. Олон жилийн өмнө ирнэ гэж явсан юм. Одоо хотын тэр олон таньж юуны магтав дээ. Их учиртай хүн байгаа маа. За, тэр одоо хотын олон мянган хүний хэнийг гэх вэ тэ? Би одоо мөнгөнөө толгой одоо айраг авчрахаа мартчих аваад Одоо юу гэх вэ? Яах гэсэн юм бэ? Ой. Үгүй ээ. Гөө сөнгөн шингэн өгший юм аа. Би энэ чинь би байх чинь юу вэ? Аа? Тийм байна. Аа, мөн олон жилийн өмнө залуудаа бужигналдаж явж байхдаа энд үдлээд буухад хамаг юмаа барьж гүйгээд байсан нутгийн нэг сайхан бүсгүй тэр маань байх шив дээ. Аа? Ариунзаяа мөн шив дээ. Ирнэ гээд явсан ирэх учиртай юм гэнэ. Ёстой л бодууштай юм байна. Энэ хүнийг танихгүй чигээрээ л өнгөрье дөө, хөгшин минь. Хүний амьдрал аа гэж. Нүд ирэмхийн зурвал өнгөрөх юм даа. Хөөрхий дөө. Я я я. Я за яа өхөө. За, энэ айраг өө ингэдгийг юм аа, ингэдгийг. Ингээд ёргоод байдгийг. Айраг гэсэн араг аваад ирчихөө. За. За, таних нь өхөө? Танихгүй юм байна. Хараахан байна. Ёстой үзээгүй юм байна. Маа хөгшин минь. За за за, одоо яа. За, бид чи ингээд хөдлөе дөө. За. За, та хоёр явлаа юу хөө? Аа, тэг явъя даа. да. Манайхаар очоорой. За. Би нэг шүлний ая талбайд хийх. Танихгүй гэнэ.. Ирсэн хүн болгон чамайг минь танихгүй байх юм даа. Ийм хүн худлаа хэлмээргүй юм даа. За. Ирэхгүй нь яах вэ? Би тэнхээ сайн явбал болоо доо. Сэргэн булгийн эхэн дээр намайг нэг үнсэж үлээ. Зодуулж явсан болохоос биш, үнсүүлж явсан биш дээ. Одоо ч ирэхгүй байх өөт. За. Би тэнхээ сайн явбал болоо доо. Залуу насаа гэж. Хүлээлтээсээ арай л богино байдаг юм аа. Нууцхан хайр он жилийн уртад хүлээхийн сэтгэлийг тэтгэн аз жаргал хэмээх тийм гэж тайлбарлахын аргагүй сайхан зүйлээр аргамжин байвч хүний нас тэр тусмаа бүсгүй хүний нас хагадран одох нь юутай харамсалтай.